For change. Let yourself go, let yourself go. So run away, it's time for change. Let yourself go, let yourself go. So run away, it's time for change. Let yourself go, let yourself go. So run away, it's time for change. Дандаржаа жалга дагсан хэдэн хашаанаас далан дагаад урууд жимсэн усаа авна ашаанаас гэр нуранхаа хэдэн хүүхэд нь гадаа тоглон туранхаа гараа сунгаж ихээр горцсон хэдэн жижиг нусанхаа амьдрал хийсүүжиж хогийн цэгээ хийсүүжиж аргамжаа босон их нь буцаа буцалгаа аав арга хэмжээ элэг сэмжээ өдрийн 3 шараа дорой нь бас нөхөртөө эхнэр хүний эдлэх зовлон эрхэн ердөө биш нөхөртөө шивнэж хийсэн үгсэнд зөвхөрлөө гэж уйсангүй шалаа альцсан 10 жил шанал зүгээр суусангүй айлын хашааны банзыг хуруугаараа холтослоод арга чулууг алдарч нойтон байвал эргүүлж өшиглөн цудаа чанаж буцалгаа туушур болон бууцыг зөвдөлөөхөө шаргаагаад түбэн дүүрэн бооцол гин хүмүүс түүнийг жиглэхдээ хүүхэд гарахаас өөрөөр шидгүй хөөрхий мань хүн үргэлж ганцаараа. Run away, it's time for change. Let yourself go, let yourself go. Run away, it's time for change. Ухаангүй ухар мөчид амьтан гэвч гараас гарах нь хаачин уйлаад хоол нэг хэдэн хүүхдийн манаачин хүний мууд хүмүүс дутан ялангуяа хэл лама билүүц хэрүүл хийхээс аашгүй хорооны суусаар байгаа бүдүүрс чухамдаа тэд өөрсдөө тэнгэрээс унаа цэцэгнээс чинжүү болсон хооронгүйгээр хэтэрч байлаа хэмжээнээс өмдөн шовторсон өрхөн хэдэн тийшээ дэрвсэн өргөө гэрээ өдрийн хэдэн удаа цэвэрлсэж өнөө хайлын өсөх ядрах өшөө амьтан талгүй бай өөрөө бүгдийг чадна гэж өнөө бүсгүй балдан бай бусдыг ихтер будаг суу будаг шуу барилгачны маань ихтер хийн шүүхээс нүүрс тоос ноос гэж ширэлцэн бай зүсэн дургах сарнаа юу нарийн сайхан найтаж мэдэх түүний хамар нармаа юу оройдоо шивэр болоо тамхины их хүмүүнэл баясан суух эднэр босон таны суу. Run away, it's time for change. Let yourself go, let yourself go. Run away, it's time for change. Амьдрал далхам жам сэлгүй шарханаар борхон өдрийг өнгөрөөхдөө ангаж аргис суусангүй тэд авгаанаар амьтнаас дуртай тамхи зарж чулгаа хийгээ талах авч амаа ангаах бүх түүжтэй арга бүрийг сэтгэж байв. Өглөө эртлэн босоод түүн ундааны өгөөд мөнгө л болох юу л байна. Өнөө хэмгэн түүсээр байна. Төрүүлж өсгсөн төрүүлж өссөн нэгэн төмөр орны цаан түүний зүрхийг шүүрэн шанах болтол шүршиж байхад шилэн савндаа шөлтөө хоол ширхэг бүрэн ижилхэн шар цагаан будаас үтээцээ захын хэдэн наймаачны голыг зоогож хүний хүүхдэд цэнгэн атаархаж гэмтэй юм шиг үрийнхээ төлөө санаа тавьсаар үхэх нэ. Гэрийн бараа заримдаа гин нүглийг шүүх газар шиг архичны өвгөн байна. Ахиад олдохгүй насаа аргамжиж алхан бие зовоолоо маргааш өглөө нь босоод тогоод бүдэг Монголын авгаанаар..